За, за нэг төгсөө твгээ төгсөө би тэгээ энэс сувгаан за хамгийн сүүлд оруулсан бичлэгийг харцгаая. 6 өдрийн өмнө гинүү. За, ороо харцгаая. Тэгээд гармаар ямар коммент хийхгүй те. За. Энэ гар ингэж хэлээд алга болсон байна. За, энэ өдрөөс хойш 6 өдөр өнгөрсөн байна. За, би энэ үүний өмнөөс дараачихын part гаргадаг. За, enjoy the video. За, хэдүүлээ тоглоомд ороод ирлээ. За, тоглоомд ороод ирсэн чинь нэг юм ивент л удах юм. За. За, ер нь бол жоохон тоглосон. За, жоохон тоглоход ер нь бол за хэд хэд юм бас ойлгочихсон. За, би бол энэ secret-ийг бол хамгийн сайн гэж боддог гэсэн. Энэ хэдэн шиг secret байна. За, эдгээр бол хамгийн сайн гэж боддог гэсэн чинь үгүй юм билээ. Хамгийн сайн Divine болон Celestial гэсэн хоёр юм байт юм билээ. Тэгээд энийг би өөрөө аваад, тэгээд энийг болохоор манай найз бэлгэсэн байхгүй надаа. За, тэгээд тэр найз маань үзэж байвал баярлалаа. За. Тэгээд би ингэ бодсон юм л та. Тэгээ 6 хоног бичлэг хийгээгүй ингээд. За, би яагаад энэ тайлбарлая за юу. Хичээл орсон чинь өглөө сэрээд, тэгээ хувцас өмсөөд гэрээсээ гараад хичээл өгөөд хичээлээсээ 1 өнгөрч тараад 2 гэж гэртээ ирээд 2 гэж гэртээ ирэнгүүтээ хувцаснараа солиод, за тэгээд гэрийн дугаар хийгээд, тэгээ хоол унд хийгээд гэрээ цэвэрлээд тэгэл орой болчихно. Тэгээ орой болонгуут нь унтна. Тэгээ унтаад өглөө сэрээл. A few minutes later. Өнөөдөр хэдүүлээ яах вэ гэвэл за сайнаас хоёр дарах энэ Celestial гээд, за энийг энүүгээр base дүүргэх юм уу гэсэн санаа бол байна. За энэ гай нь за энэ гай шал ийм болчмоор юм даа. Тэгэхээр ийм ч аймар болно гэж юу энэ чинь бүр юу яадаг юм бэ? Энэ үү шиг л болох гэж хэдүүлээ үзэн дээ. Appears in 36 секундын дараа гэж байгаа. За, одоо би танд энэ Celestial-ыг авах гээд үзье. Зүгээр жирийн public server-т. За, би бол бараг худлаа гэж бодож байна. Зөө. Энэ чинь ийм олон хүмүүс байгаа. Хурдаар шинэ сайн билүү? Бас нэлээд тоглочихсон хүмүүс байгаа. Тийм. За, ямар ч зүйл за эхлээ нэг ийм сервер дээр авахгүй үзье. За гэсэн. За 2x за би шон өгч байгааг харж байгаа. За зүгээр бид нар за нөгөө Celestial нь устчих шиг боллоо. За нөхөд үү. За та хэд маань харсан байх. За энэ мэтчлэн. За энэ мэтчлэн бол за ер нь бол би бол худлаа гэж хараад байгаа. Тий. Энэ бол худлаа. Тий. Тийм болохоор юу гэсэн үг вэ гэвэл хэдүүлээ. За private server-ийг бол зайлшгүй авах хэрэгтэй. За. Тэгээд за манай нэг найз даа надад Roblox сервер чиглэг. За. Тэр найз руу гэс чат тий. За. 1 million zillion jillion dillion cotillion times later. За тэгэхээр бөөнөрөө за private server-т бол ороод ирлээ. За. За Celestial 14 минутын дараа гинэ. За. За тэгээ авахлалт явсан. За энэ бас нэг ивент гарчих шиг боллоо. Оо за. Аа за. Аа за ёо. Бид за эхнээ Celestial-ыг авлаа. За энэ Emerald Job score гинэ. За ингэ нийтдээ бүх нэг 3 Celestial-тай боллоо. Тийм за. За авахлаа. За тэгээ авахлаа. За guys Celestial төрчлөө. Өсч авъя. Гасаут гүйсэн. Шууд гүйсэн. Шууд. За хэдүүлгийнх нь хоёр дахь Celestial өөр бас. За. Муу. Йоо, за guys Celestial төрж байгаа шиг байна. Аль Divine ч юм уу. Оо Celestial төрчлөө. Хурдан очиж авраа гинэ. Дэлгээс авъя. Аа ямар далаа бас. Оо тэр нөгөө нэг. Оо за. Яг энэ авах хүсэж байсан. За. За гүүд. Зэл. За тэгээ жоон тайван явахгүй бол. За нэг л хүн дагаа авчдөө. Эд. Гайгүй байгаа. За 50 50 50. За ингэж үж байгаад бас далайгаа гүйцэдээс өгөх магадлал нэлээн байдаг. Өмнө нь л тэгж байсан. 50 50 50. Яваарай. 50 яваарай. 50 яваарай. Леста Lucky Block-аас бас Lucky Block төр зөнж байна. Йоо. Йоо залгуу ёо за. Шүдэ. Йоо за. SOX Cola гэнэ үү? За нэг нэг за ямар за гэсэн нөгөө блокт нэр хүндлээ. Celestial дээр залгуу яг нь уцгсаад. Аа за. За гоё мунар гоё мунар гоё мунар. За тэр нөгөө шинэ хас тэр зан авчихсай. Гоё мунар гоё мунар. Оо. За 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 яах вэ бас чиж. Яг дундчтэй. За guys дахиад Celestial төрсөн шүү. За бас нэлээд авах гэж байгаад хүрээд ирлээ. За бас нэг secret lucky block-тай. Залгас хүч гэс хүч. За ардаас гайгүй гайгүй ардаас гайгүй юм шиг нэ. За илээ за аваад ирлээ. За чинь дээд давхартаа барьж чадах уу? За за. Тэгж юм шиг байна. За бараг л болох гээд шүү дээ давхар маань. За намклжсэн чинь бас нэг ивент гараад тэнгуудаа Celestial маань ч гэсэн төрчлөө. Гэс аваа явчих. За дахиад нөгөө нэг за нэг мартчихлаа. За за ингэ 50 явчих. За жоон тэрж байгаа буцаа өрөөд ирлээ. За ямар ч манай Celestial төрчлөө. Нөгөө үхэр шиг юм шүү дээ. За за үхэр шиг юм шүү дээ. Хүү хүү босороо босороо босооч босооч. Хүү. Юу за буцаа өрөөд ирсэн шүү. Нэгээс авч гэлс авч. Гүүрэ гүүрэ гүүдэг гүүдэг. За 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 авчих юм шиг байна. За авсан авсан. За за ёо. Йоо за. За энийг харах уу? За энэ төвчтэй. За одоо ч манай дээд давхарт. За энэ бол манай зөөр сүүлчийнхээс хоёр дахь байх ч магадгүй. За зэркээс авчи. Дээд давхраа дүүрчээ за бар юм бэлээ дөө. Өө тэр юу вэ? Юу юу өсө бүр харсан guys бүр яг мөрөгч. За. За манай сүүлчийнхээс нэг дахь нь төрчлөө. Зас авчээ. Юу вэ?Гачин бөмбөр шиг энэ гүүр гүүгж өө. За буцаа өрөөд ирсэн. Ави хүй тэр үгүй ээ. За саяныхаас бараг 30 минут амьдраа. За тэгэхээр нэг Celestial төрлөө. Дэлгэс авчи гэс авчи. За гүүр гүүр гүүр. Яа за битгий за нэг өчгөн ярьчихъя. Юу яг нь за ирчлээ ирчлээ. За. Йоо. За энийг хэдлээ дээд давхарт заа. За за дээд давхар маань дүүрчлээ дээ. За за guys guys guys. Юу чи? Дахин Celestial төрчлээ. Нэг дахин нэг бонусаар авчээ заяа. Залгаас гүүр гүүр. Юу ашиг өрөөд ирлээ. За. За гоё мунаа гоё мунаа. Өө нөгөө хэдлэг нь авч чаддаг нөгөө бөмбөр уначихлаа. За энийгээс хоёр дахь тавьчих. За энэ тавьчих да. Зөө зөө. За guys би энэ чинь нэг юм хийсэн байсан. Одоо энийг авчи. Гурван ширхэг secret. За. За нэг юм унлаа. За за сайн ч юм уу ч юм сайн мэдэхгүй. Гэтэ айгүй дажгүй юм шиг байна. Level нь айгүй их юм байна. Одоо энэ надад байгаа нь одоо Юу guys. За энэ удаагийн манай бичлэг юм байна. За тэгээд таалагдсан бол like, subscribe За тэгээд энэ удаагийн За тэгээд part 2-ыг удахгүй орчих. За тэгээд part 2-оор бас юу хэлмээр те бас comment хэсэгтээ бичээрэй. За за part 2 коммент. За баяртай..